Олон хүн old money гэхээр олон саяын машин, за үнэтэй цаг, тансаг зэрэглэлийн хувцас гэж төсөөлдөг. Гэвч old money-гийн үндсэн санаа нь эд баялаг, нийгмийн байр суурь, боловсролоо бусдад гайхуулахгүйгээр илэрхийлэх явдал юм. Өөрөөр хэлбэл, өөрийн эд баялагаа бусдад гайхуулах биш, харин энгийн хэрнээ чанартай сонголттой цаг хугацааг давсан дээд зэрэглэлийн зүйлийг хэрэглэх энэ амьдралын хэв маяг. Тэгвэл энэ хэв маяг бугуун цаг дээр хэрхэн илэрдэг вэ? За энэ төрлийн цагнууд ихэвчлэн 36-аас 39 мм-ийн өргөнтэй. За нүүрний хувьд бол нэлээд цэвэрхэн, логоны хувьд жижигхэн. За тэгээд олон 10 жилийн турш өөрчлөгдөөгүй дизайнтай байдаг. Энэ төрлийн цагнууд мэдээж олон өнгөөр гялалцдаггүй, олон төрлийн очир алмаас хэрэглэгддэг. Эдгээр цагнууд маш юм төгс хэлбэрийн гүйцэтгэл, түүхээрээ үнцнийг бүтээдэг. Тийм ч учраас олон үед амьдсан баячуудын бугуун дээр Patek Philippe-ийн Calatrava, Cartier-ийн Tank, JLC-ийн Reverso, за Omega-гийн Devi Prestige гэх мэт цагнууд байдаг. Эдгээр цагнуудын зорилго нь бусдад үнэтэйг харуулах биш, харин эзнийхээ сонголт, боловсрол, амьдралын хэв маягийг чимэг өхөн илэрхийлэх юм. Бид олон үед амьдсан баячууд биш ч гэсэн энэ хэв маягийг илтгэх бугуун цагийг олж авч чадна гэдэгт би итгэдэг. Тэгвэл одоо би танд old money төрхийг илтгэх эрхэмсэг төрхтэй 10 цагийг танилцуулъя. 10 дугаар харинд Hamilton Bolton. За энэ бол 41 оноос хойш үйлдвэрлэгдэж байгаа цаг. Хэмжээний хувьд болохоор 27 гарцхан 31 мм-ийн дөрвөлжин загвартай. За харагдах байдлаасаа бол Cartier-ийн Tankтай нэлээд төстэй. Хөдөлгүүрийн хувьд болохоор Швейцар кварц хөдөлгүүртэй. За осор нь бол мэдээж арьсан осор, усны хамгаалалт 30 м. За энэ цаг бол Indiana Jones, за Superman зэрэг кинонуудад бол харагддаг. Энэ төрлийн цаганд бол Art Deco гэсэн юм дизайны хэм маяг бол шингэсэн байдаг. За одоогоор бол та шинээр нь авах боломжтой. Hamilton-ы official сайтуудад бол зарагддаг. За үнийн хувьд бол нэг 800 орчим долларын үнэтэй байгаа. 9-р баринд Seiko-гийн Doce SAMC 171. За энэ бол зөвхөн Японы зах зээлд гардаг ийм цаг байгаа. За гадаад кейс нь бол ер нь бол зэвэрдгүү ган кейстэй, арьсан осортой, усны хамгаалалт нь 30 м, батарейгаа 3 жил барьдаг. За хөдөлгүүр нь Seiko-гийн 8J41 гэсэн ийм кварц хөдөлгүүртэй. Диаметр нь 33.5. За ер нь бол 90-ад оноос хойш Японы зах зээл дээр зарагдаж байгаа ийм цаг байна. Энэ цаган дээр дуртах бас нэг юм хэм бол ердөө 5.3 мм-ийн ийм зузаантай буюу нэлээд нэмгэн цагт тооцогдно. За үнийн хувьд бол ерөөсөө нэг 330-40 доллар орчимд зарагддаг. За нэлээд тийм боловсронгуй, цэвэрхэн дөрөвтэй ийм цаг хайж байгаа бол энэ бол маш гоё сонголт болно. 8 дугаар баринд Frederic Constantin Classics Index. За энэ бол 1988 онд байгуулагдсан. Ер нь бол нэлээд залуухан компани. За энэ өнөөдрийн дурдж байгаа цаг бол 40 мм-ийн өргөнтэй FC 303 гэсэн автомат хөдөлгүүртэй. За Швейцар хөдөлгүүр гэж ойлгож болно. 38 цаг цэнгээ барина. Усны хамгаалалт 50 м. За осор нь бол хоёр анзаар гардаг. Cayman Airs эсвэл ган тийм осортой гардаг. За 88 онд байгуулагдсан компанийн хувьд болохоор ер нь бол Швейцарын одоо бас юм боломжийн үнэтэй цагнуудыг үйлдвэрлэдэг нэлээд агуу юм компани тоонд ордог. Одоогийн үн 1150-аас 1250 швейцар франкийн хооронд байдаг. За Frederic Constantin өөрийнх нь official вебсайтаас бол та шууд худалдаа авалт хийж болж байна. Эсвэл цаг зардаг те вебсайтуудаар бас байдаг. 7 дугаар баринд Tissot-гийн Li-Local PowerMatic 80. За Li-Local гэдэг нь бол Швейцарын одоо цагны өвлгийн нутаг болох юм Li-Local гэдэг газрын нэр байгаа. За энэ бол Швейцарын юм Юра гэсэн юм уулстай ер нь бол ойрхон оршдог цагны одоо өвлгийн нутаг гэх юм уу? Ийм газраас одоо нэр нөхөсөлтэй ийм цаг. За цагны үзүүлэлт гэх юм бол ер нь бол 39.3 мм-ийн диаметртэй. За 2003 оноос хойш ер нь бол үйлдвэрлэгдэж байгаа. За хөдөлгүүрийн хувьд болохоор PowerMatic 80 автомат хөдөлгүүр буюу 80 цаг цэнгээ барих юм хүчин чадалтай. За усны хамгаалалт нь 30 м. За осор нь ган эсвэл арьсан гэсэн юм хоёр осрын сонголттой байдаг. За шилний хувьд бол мэдээж Sapphire Crystal. За Швейцарт үйлдвэрлэгдсэн ийм цаг байгаа. За үнийн хувьд бол шинэ 900 орчим Америк доллар. За ганц нэг загвар нь бол 2200-2300 ам доллартай зарагддаг. 6 дугаар харинд Seiko-гийн Presage Cocktail Time SRPB 77J1 гэсэн цаг байна. За 17 оноос хойш үйлдвэрлэгдэж байгаа энэ цаг бол Японы Токиогийн алдарт Star Bar-аас гардаг коктейлүүдээс санаа авсан ийм цуврал юм. За уг коктейлүүдийн ерөөсөө нэр, өнгө, гэрлийн ойлтоос нь бол үндэслэн урам зориг авсан гэж ярьдаг. За диаметрийн хувьд бол
40.5 мм диаметртэй 41 цагийн цэнгээ барьдаг. За хөдөлгүүр нь бол Seiko-гийн 4R35 гэсэн ийм автомат хөдөлгүүр байгаа. За 50 м-ийн усны хамгаалалттай, ган осортой ийм цаг байна. За үнийн хувьд болонгууд за нэг 500-аас 600 орчим долларын үнэтэй цаг байгаа. 5 дугаар харинд Citizen-гийн Tsuyoso NK5010. За энэ бол 22 оноос хойш үйлдвэрлэгдэж байгаа цаг. За цаг сонирхогчдод бол энэ цагийг Patek-ийн Nautilus-ийн ийм Aura-г шингээсэн цаг гэж бас ярьдаг хэсэг бий. За цагны үзүүлэлтийн хувьд гэх юм бол 40 мм-ийн диаметртэй. За хөдөлгүүр нь бол Citizen Caliber 8322 гэсэн ийм автомат хөдөлгүүртэй. За энэ хөдөлгүүр нь бол 60 цаг цэнгээ барих ийм чадвартай хөдөлгүүр байна. Усны хамгаалалт 50 м, осор, арьсан эсвэл ган гэсэн ийм хоёр сонголттой байдаг. За үнийн хувьд болонгууд за нэг 500-аас 600 долларын ийм үнэтэй цаг байгаа. Дөрөвдүгээр харинд Mido-гийн Baroncelli Powermatic 80. За Mido бол Швейцарын цаг үйлдвэрлэгч. 1918 оноос хойш цаг үйлдвэрлэж байгаа. За 70-80-ад оны үед бол Rolex Omega-гийн ард орохоор тийм чанартай цагийг үйлдвэрлэдэг байсан. За яг одоогийн нөхцөл байдалд бол Mido бол төдийлөн танигдаагүй. Гэхдээ яг цаг сонирхдаг хүмүүс бол Mido-гийн бас гоё загваруудыг бол нэлээд зүгдэг. За миний хувьд бол Mido-гийн Multifort гэсэн загварыг бол өмнөх дугааруудаар бол ярьж ирсэн. За яг өнөөдрийн дурдж байгаа цаг бол тэрнийг бодох юм бол бас нэлээд өөр загварын цаг байна. За энэ цаг бол 1976 онд гарсан. За диаметрийн хувьд болохоор 38 мм өргөнтэй. За хөдөлгүүр нь бол Mido-гийн Caliber 80 автомат буюу ETA гэдэг Швейцарын хөдөлгүүр үйлдвэрлэдэг компани байдаг. За тэдний бол C07 гэсэн ийм суурин дээр хийгдсэн ийм хөдөлгүүртэй. За энэ цаг бол мэдээж Powermatic 80 гэхээр 80 цаг цэнгээ барих хүчин чадалтай. За усны хамгаалалт бол 50 м. За осор бол маш олон төрлөөр гардаг. Арьсан байна, ган осор байна тий. Ган осор дотроо бас энэ гаргаж байгаа хэлбэрүүд нь бас ондоо. Үнийн хувьд 1100-аас 1200 швейцар франкаар зарагддаг. За хэрвээ та авахыг хүсвэл өөрсдийнхөө official вебсайт дээр бас зарагдаж байгаа ийм цаг байна. За 3 дугаар байраа орж ирж байна. За ийшээ бол цагнууд нь бол бүр гоё болоод ирж байна. За энэ 3 дугаар байранд дурдах цаг бол Bulova-гийн Super Civil 96B440 гэсэн ийм цаг байна. За 70-аад онд гарсан загвар. За яг энэ цагны яг уур амьсгал нь бол нэг юм Rolex-ийн Day-Date-ийн уур амьсгалыг агуулсан. Хэлбэр нь бол TV одоо хэлбэртэй буюу дөрвөлж хэлбэртэй. За хөдөлгүүрийн хөдөлгөөнгүүд Bulova-гийн өөрийнх нь 262 Гц-ийн ийм давтамжтай кварц хөдөлгүүртэй. За энэ хөдөлгүүр бол ердөө жилдээ хэдхэн секундыг алддаг гэж үздэг. Диаметрийн хувьд болохоор 37.5 мм-ийн ийм өргөнтэй. За батарейны хугацаа 4 жил. Усны хамгаалалт 30 м. За осрын хувьд болохоор ийм ган осортой. За үнийн хувьд болохоор нэг 500 орчим долларын үнэтэй. За 450 ч гэж бас байгаад байдаг. За 24 онд бол ахиж шинээр үйлдвэрлэлт гарсан. Авч болох газрууд гэх юм бол мэдээж та Bulova-гийн өөрийнх нь official сайтаас бол авч болж байна. 2 дугаар харинд Hamilton-ы Jazzmaster Power Reserve. За энэ цаг бол Hamilton компани бүтээлгээр чинь ер нь бол Hamilton анх Америкт бий болж ирсэн. За бий болсон цагаас хойш бол Америкийн армийн цагууд те Hockey Field за өшөө бүр юм сансрын одоо NASA зориулсан бас цагууд үйлдвэрлэж ирсэн юм түүхтэй. За сүүлд болонгууд Swatch Group-ийн мэдэлд ороод Швейцар цагнуудаа үйлдвэрлэж байгаа. За яг одоо танилцуулах цаг бол 42 мм-ийн өргөнтэй. За Hamilton-ы H13 гэсэн юм автомат хөдөлгүүртэй. Энэ цаган дээр бас нэг ярих юм гэх юм бол яг нүүрэн хэсэгтээ цэнэгнийхээ одоо юм дуусч байгаа үгүй ингээ харуулдаг юм индикатортай буюу те хянахтай гэсэн. За харагдах байдлаас бол нэлээд тийм одоо өнөөдрийн сэдвтэй нэлээд ойртохоор ийм гоёмсаг цаг байгаа. Цэнгээ бол 80 цаг барьдаг. Усны хамгаалалт нь 50 м. За үнийн хувьд бол ер нь бол за нэг 1000 орчим доллартай байд юм уу. За тэгээд Hamilton компани яг өөрийнх нь official сайтаас бол та худалдаа авалт хийж болно. За өнөөдөр бол би бас ийм Hamilton-ы Hockey Field цагийг зөөгээд Hamilton-ыг танилцуулж байна. За бидний хүссэн үлээс нэгдүгээр харьлаа. За танилцуулах цаг бол Longines Flagship Heritage. За энэ бол Longines компани бүтээл. Longines компани бол за 1832 он гэдэг чинь одоогоос бараг 200 бараг орчим жилийн өмнө анх үүсгэн байгуулагдчихсан ийм эртний компани. За бараг л цаг үйлдвэрлэгчдийн нэлээд дээгүүрт ордог ийм компани байна. За энэ цаг одоо яг ярьж байгаа цаг нь болохоор 1957 оноос хойш үйлдвэрлэгдэж байгаа. За харагдах байдлын хувьд бол яг өнөөдрийн сэдвтэй үйл ерөөсөө 100% тохирох ийм old money стилтэй. За цагны үзүүлэлтээс дурдах юм бол 38.5 мм-ийн ийм диаметртэй. За хөдөлгүүр бол Longines Caliber L615 гэсэн автомат хөдөлгүүртэй.
За цэнэгээ бол 42 цаг барьдаг. Усны хамгаалт нь 30 м. Осор нь ийм Кайман арьсан осортой. За одоогийн үн бол 2150 орчим юм Америк доллараар зарагдаж байгаа. За Longines-ийн хувьд болонгууд за Монголд бол зарагддаг бас ийм брэндүүдийн нэг шттэ. Яг өнөөдрийн энэ яригдж байгаа цаг яг тэнд байна уугүй юу сайн мэдэхгүй. Гэхдээ та шууд official вебсайтуудаас бол худалдаа авалт бол хийж болохоор байгаа. За энэ үрээд old money стилийнтэй 10 цаг маань одоо дуусч байна. За эдгээр цагнуудаас яг таалагдсан цаг байвал та комент хэсэгт үлдээж болно. За яг энэ цагнуудыг та хэрвээ авъя гэх юм бол тухайн цагнуудын reference дугаарыг бид нараа description хэсэгт бичээд үлдээчихье. Тэгээд өнөөдрийн бичлэгтэй хамт байсан баярлалаа. За биднийг дэмжиж лайк хийгээ, subscribe дараад өгөөрэй. Ингээд дараагийн бичлэгээр уулзлаа баяр та.